My One Show хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. За, дараагийн оролцогч маань 461 дугаартай Баянхангайн Тэлмэн. За, өнөөдрийн мэндийг хүргэж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе, та бүхэн телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Өнгөрсөн үед эргээд очдог бол ямар үед очих вэ гэж юу? Аа, болсон үедээ л очих байх даа. 5 дугаар сарын 20-нд бас. Хүүгээ худлаа хэлдэггүй, хүн хуурдаггүй, сэтгэлтэй, хүний гэсэн сэтгэлтэй тэг ингээ хэлээд л олон л хэлдэг. Аль болох хүний гэсэн сэтгэлтэй тийм л сайн байгаасай л гэж хүсэж байна даа. Баярлалаа. Тэлмэн, Тэлмэн, Тэлмэн. Ямар мундаг юм бэ? Гоё юм байна. Баяр хүргэе. Би чамайг ингээд дуулж байгаа чи. Үгүй чи тэгэхдээ дуулдаг уу? Энд чи ер нь хэзээний тайзан дээр дуулаа сурчихсан үг чи харагдаад байна штэ. Дуулдаг. За, харин тийм байна. Бүр тайзан ингээд эзэмшээд сурчихсан тайзан дээр ингээд нэг зэрэтлийг ингээд нэг өөртөө авна гэж байдаг штэ, тийм ээ хоёрхаа. Яг чи бол ингээд бидний бүгдийг хамчиж чинь л да. Тэгэхэд ингээд чи ингээд аягүй их энерги зараал бүх ингээд би сэтгэлээрээ энэ дуундаа гоё уусаж энэ одоо танхим дотор бид нарыг гоё ингэж баясгаж одоо бид нарыг бас ингэж өөртөө ингэж бас уусгаж чадчихээн л да. Тэгээ би чамайг бол яа харахгүй энэ бол ёстой урлагийн хүн байна даа л гэж бодогдоод байна. Тэгээ хайр хүрч чинь тэнцсэн. Баярлалаа. Чи ямар мэргэжлээр сурдаг вэ? Зочид буудал зоогийн газрын менежмент. Окей. Угаасаа нүүрний буянтай байх учиртай менежер биш шүү дээ. Тэр зочид бол тэгээд ер нь хайлуулах юм байна да. Харин тийм. Чи нэг дууны юутай юу? Багштай юу? Багштай. За. Багштай бол багштайгаа тэр нэг дээд өнгө рүүгээ явахдаа жоохон хавчих гээд шүү дээ. Тэгээд хоолой эндээс шахах гээд. Тэрнийг янзлаарай те. За тэгээ ямар ч байсан хоёр дугаар туурд тэнцлээ. Баярлалаа. За, welcome welcome гэдэг царайтай дүү мөн тойроод ир. Ахан чамайг нэг тэврээт. <laughs> За, минь энэ чинь өстө хамгийн том шагнал шүү. Маш том шагнал. Тэлмэн 461 дугаартай Тэлмэн 3 тэнцсэн. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Баярлалаа. My Voice Show хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. За дараагийн оролцогч маань 461 дугаартай Баянханган Тэлмэн. За өнөөдрийн мэндийг хүргэж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Өнгөрсөн үед эргээд очдог бол ямар үед очих вэ гэж юу? Аа болсон үедээ л очих байх даа. 5 дугаар сарын 20-нд бас. Хүүгээ худлаа хэлдэггүй, хүн хуурдаггүй, сэтгэлтэй, хүний гэсэн сэтгэлтэй тэг ингээ хэлээд л олон л хэлдэг. Аль болох хүний гэсэн сэтгэлтэй тийм л сайн байгаасай л гэж хүсэж байна даа. Тэлмэн, Тэлмэн, Тэлмэн. Ямар мундаг юм бэ? Гоё юм байна. Баяр хүргэе. Би чамайг ингээд дуулж явах чи. Үгүй чи тэгэхдээ дуулдаг уу? Энд чи ер нь хэзээний тайзан дээр дуулаа сурчихсан үг чи харагдаад байна шүү дээ. Дуулдаг. За, харин тийм байна. Бүр тайзаа ингээд эзэмшээд сурчихсан тайзан дээр ингээд нэг зэрэтлийг ингээд нэг өөртөө авна гэж байдаг шүү дээ, тийм ээ хоёгийнхаа. Яг чи бол ингээд бидний бүгдийг хамчиж чинь л да. Тэгэхэд ингээд чи ингээд аягүй их энерги зараал бүх ингээд бие сэтгэлээрээ энэ дуундаа гоё уусаж энэ одоо танхим дотор бид нарыг гоё ингэж баясгаж одоо бид нарыг бас ингэж өөртөө ингэж бас уусгаж чадчихээн л да. Тэгээ би чамайг бол яах аргагүй энэ бол ёстой урлагийн хүн байна даа л гэж бодогдоод байна. Тэгээ хайр хүрч чинь тэнцсэн. Баярлалаа. Чи ямар мэргэжлээр сурдیں? Зоч дуудал зоогийн газрын менежмент. Окей. Угаасаа нүр.